За миний нэр Ухнагийн Пүрвжав. Өөрийн нэрээ ярих уртал дээр бол заавал би аавынхаа нэрийг дурдж ярьдаг. Яагаад гэвэл ямар ч хүний нэрний уртал дээр эцэг эхийн нэр дурсагдж явдаг. Өөрийн нэр муу явах юм бол заавал эцэг эхийн нэр дагалдаж муугар дурсагддаг учраас нэрээ сэвтүүлэхгүй байхыг хичээдэг. Яг найз нөхдүүд намайг Пүрвжав гэж ер нь тэр барагтаа дуудахгүй л дээ. Пүүжэ, пүүж, пики. За зарим нь бол одоо тий ганц нэг чих ихэнх хүмүүс бол жав найруулагч гэж дууддаг. Мохо залхуу богинохноо дуудаж байгаа байхгүй Пүрвжав гэж дуудчих яах вэ тэгээд. Гурван өсгөнд багтаагаад Пүрвжав гэж дууддаг. За нэрний уртал дээр бол бас нэг багаас нэг хөөх юмнууд байдаг хүн болгоны хочтой байдаг. Миний нэрийг хочийг бол муужгаа гэдэг байсан. Тэгэл хүүхдүүд нэг пүүжэнгөт нэг мангар олон пүүжийн дундаас ялгах гэдэг. Ямар пүүжэнгөт яа муур пүүжэнгөт тэр нь одоо би байж идэг ч юм уу. Тэнгөт нэрийг бол ер нь бол ихэнх хүмүүс бол хаан дууддаг хөр найз нөхөд дунд нэр их дууддаг байхгүй юу. Тэгэхээр нэг пүүж, жав энэ намайг дууддаг. Гэрт бол яадгүй гэхээр миний хүү гэж дууддаг байхгүй. Миний хөө пүүжээ тэргээл. Хэрвээ нэгэн ямар нэгэн тохиолдлоор ээж бүтэн нэрээр дуудах юм бол бүтэн нэрээр намайг Пүрвжава гэх юм бол би ямар нэг алдаа гаргасан байна л гэсэн үг. За болчихсон яасан бол энэ тэргээ. Тэгэнгүүт Пүрвжав гэдгийн артал дээр бүтэн нэрээр дуудчихад артал нь гой залгах юм бол тэгэл дуусна. Тэг бүр болохоо байсан гэсэн үг. Ямар нэгэн болохгүй юм хийсэн байна л гэсэн үг. Тэгээд сонирхоод бас хүн үздэм байл л дээ. Монголд одоо Пүрвжав гэдэг нэртэй хүн бол 2000 хэдэн зөвчлээ мангар их байт юм билээ. Тэгээд сонирхоод үзсэн чинь Пүрв, Жав хоёр чинь хоёулаа төв үг юм байна. Тэгээ Монгол руу хөрвүүлэхээр Пүрв гэдэг нь гац, Жав гэдэг нь аврал гэсэн үг юм билээ л дээ. Тэгэхээр одоо би арай гац аврагч гэж биш л байх та. Тэгэхээр авралын гац ч юм уу тийм л бодохтой нэг юм. Уран бүтээлээ хийчихэд хамгийн дээдлэр нь бол найруулагч гэж нэр гардаг байхгүй юу. Тэнгүү тэнд Ухнагийн Пүрвжав гэдэг миний нэр ингээ бүтнээрээ гараад ирэх. Ямар нэгэн уран бүтээлд оролцоод хүмүүсүүдийн нэрсэнгээ урсж яхад дунд нь Пүрвжав гэдэг миний нэр ингээ логотойгоо байж их энэ төр бол ер нь гайхалтай гоё мэдрэмжлтэй. Ийм болохоор ер нь бол хамгийн түрүүнд хүний өөрийг нь илчлэх, өөрийг нь баттгах, өөрийг нь одоо юу гэдэг Пүрвжав гэхэд нөгөө Пүрвжав тийм мэдэн ч гэдэг юм уу те. Ингээ ямар нэгэн нэрээ ургуулч нэг юм эргээр сайнаар авч явж явахгүй бол ямар нэгэн асуудлуудаа ажил төрөл гараад хүмүүс хамтарч ажиллах гэж чинь муу нэртэй байх юм бол тэгээд ямар нөгөө Пүрвжав бойл гэдэг ч юм уу. Ийм асуудал гардаг учраас ер нь бол аливаа ажлыг жижиг сажигч хийлдэггүй. Гэлтгүүгээр нэрээ бодож хийдэг. Яагаад гэвэл эргээд дараа нь бидний нэр гарах учраас гэдэг үднээс би бол хамт ажиллаж байгаа найз нөхд ах дүү нартайгаа байнгын ярьдаг л да. За бид нэрээ бодно шүү гэдэг маань дараагийн ажлын үр үндэс болдго юм аа. За тэгээд хүн нэрээ тоосолдог гэдэг чинь одоо тоглоомоор хэлсэн үг биш л байж дараа. Тэгэхээр нэрээ фаныгаар биш ч гэсэн гоё хөгжилтэй авч явъя да тий. Гоё хөөргөж авч явъя. За